Сайн байна уу? Энэ манай дүү тэр нүрээ харуулаач. Би энд байна. Манай дүү маань хоёр. Өнөөдөр шүү дээ. Энийг чадчих юу? Тэгэхдээ энийг хамтдаа авъя заа юу? Та хэдий ингээ тэгэхдээ та хэдий өөр гэртэйгээ авах юу? Тэгэхдээ ингээ өөрөө бариарай заа юу? Би та хэдэд бариулъя заа юу? Энэ бидний би жигсэн хоёр dumpling байгаа. Манай анагийн dumpling алга болцсон. Тэгэхдээ хунаад болсон биш ээ. Тэ? Тий. Энэ миний хаха юу. Тэгээ энэ манай хоёр дүүгийн. Тэгээд манай дүү маань одоо задлах. Тэгээ ямар ч байсан цаасыг юм дүү маань авсан. Эхлээ энийг хамт Энийг яагаад дараа дараа гэж хэлэхгүй? Яг бол энэ жоохон онгойлгоход би та хэдэд одоо харуулах. Тэгээ дараач энэ. Дараач дараач. Харагдаад шүү дээ. За хараагүй юу? За. За. Гууж хараагүй ши. За тийм баха. За. За тэглээ онгойлгох. За энийг эхлээ хамтдаа онгойлгоё анаа. За. Энийг харъя. Йоо. Гоё юм бэ. Та нар намайг танина те. Би дандаа YouTube дээр би жоохон цөөхөн л гардаг л та. Анаа яа YouTube бүр аймар дурлачихсан. Анаа. Тэгээ би тэгээ Roblox тоглоё ингээ Roblox та мэдэхгүй. Roblox. Comment дээр бичээрэй. Roblox гэдэг тоглоом мэдэх юм бол comment дээр com юу юм бэ? Comment дээр бичээрэй. Монгол хүмүүс үзэн шүү. Англи хүмүүс үзэж болно шүү бас. Англи хүн мэдэхгүй. Анаа мэднэ штэ. За. За. Анаа би надаа энийг хардаа. Яг гоё юм уу? Ингээ хардаа анаа жоохон анаа чи хоёр дүүтэй. Тэгтээ жоохон л. За. За. Гоё юм уу? За гоё юм. Одоо dumpling онгойлгоо. Жижиг dumpling. <gasps> Би ийм гоё dumpling авчихлаа. Би secret dumpling авчихлаа. Хардаа. Хардаа. Одоо Одоо энийг боцлоо. Өө тэгтээ бүгдээрээ жоохон хүүхдүүд штэ. Энийг хагалж болохгүй шүү. Тийм шүү. Цаг дуусах гэдэг. За одоо нөгөө талын. <gasps> Йоо том. За ингээл болоо баяртай. Баяртай. Bye.